Тавганд өдрийн мэнд хүргэе. За надад Дамдням сайд, Жавхлан сайд, Бямбцэг сайдад асуулт байна. За 2026 оны төсвийн хүрээ, за 27-28 оны төсвийн төсөөлөө бид нар ямар ч гэсэн эдийн засгийн өсөлт нэг 5.7-оос 6.5% байх нэ гэд бас нэлээд өөдрөг төсөөлсөн байна. За энэ өөдрөг төсөөллийн ашигласан үндсэн таамаглалын нэг нь за би засгийн газрын танилцуулсан презентац дээрээс иш татж байгаа шүү. Оюу толгой гүний уурхаан зис алтны агуулга сайжирна гэсэн. Оюу толгой гүний уурхаан зис алтны агуулга сайжир. За зис алтны оюу толгоон зис алтны агуулга цэвэр зисээр 22-оос 31% хүртэл нэлээд огцом сайжирна гэсэн таамаглал дээр үндэслэж бид нар эдийн засгийн өсөлтөө 6.5% гэж тооцоолсон байна. За оюу толгоон одоо явж байгаа далд уурхай болон ил уурхаан за дундаж агуулга бол онтрыг оруулахгүйгээр сайжрахгүй байгаа шүү. Харин ч эсрэгээрээ боолттой. Тэгэхээр энэ дээр ямар таамаг дээр юу оруулсан бэ гэхээр онтрогийн талбай руу олборлолт орно гэсэн агуулгаар нэгсэндөө энэ таамаглал гарсан гэсэн үг. Онтрогийн талбай одоо явж байгаа оюу толгойн талбай хоёрын алт зисний агуулга нь хоорондоо ялгаатай байхгүй юу? Алт зисний агуулга онтрогийн талбай дээр бол ойролцоогоор 65-аас 76% илүү байдаг. Зис алтан дээр. За тэгэхээр энэ эдийн засгийн үндсэн таамаглалын нэг нь болохоор тэгэхээр бид нэр онтрогийн талбай руу 2026-аас олборлолт орж иж бид нэр зис алтны агуулгаа сайжруулна гэсэн таамагн дээр бид нэр эдийн засгийн тооцоолоо хийсэн байна. Тэгэхээр Дамдням сайдаас сумар юм л да. Одоо тэгэхээр бид нэр онтро дээр хөрөнгө оруулалтын гэрээ байгуулна гэж та ажлын хэсгийн ахалж байгаа. Тэгэхээр энэ асуудал хэрхэн явж байгаа вэ? Тэгэхээр бид нэр онтрогийн дээр шинэ хөрөнгө оруулалтын гэрээ байгуулад олборлолт оруулж иж бид нэр энэ төсвийн хүрээнд дээр орсон эдийн засгийн өсөлтөндөө хүрэх таамаглал нь боддоор биелнэ гэсэн үг юм. Тэгэхээр хэрвээ энэ хөрөнгө оруулалтын гэрээг бид нэр байгуулж чадахгүй болдгоо төсвийн хүрээний одоо таамаглал буруу болох гэдэг юм л да. За хоёрдугаарт Жавхлан сайдаас асуух асуулт юм л да. За өнөөдөр бид нэр хэдэн ахмадын тэтгэвэр за 6%-аар нэмэгдүүлнэ гэж ярьж байна. Тэгээд инфляцтай ч хүрэхгүй л байгаа юм байна л та. Тэгээд энэ дээр олон ахмадууд мессеж үчиж чинь уулзаад байна л та. За ойролцоогоор 378 тэрбум төгрөг одоо нэгсэндээ бид нэр тэтгэврээ 6%-аар нэмэгдүүлэхэд зарцуулахаар тооцоолтон байна. 12 тэрбум долларын оюу толгой дээр байгаа зээлийн хувь нийлэгчдийн зээлийн хүүд нь бид нэр 11%-аар хүүтэлж байгаа. Жил болгон хүүтэлж байгаа гэсэн. Ойролцоогоор 1.3 тэрбум долларын хүүтэлж байгаа. За Батнаарамлаг шүү. Үргэлжлээд 1 минут. Тэгэхээр бид нэр цаашдаа энэ ахмадын тэтгэврээ хэрхэн нэмэх, за тэгээд багш нарын цалин яригдана, эмч ажилчдыгаа цалин нэмэгдүүлэх. Тэгэхээр бид нэр төсвөөс гадуур бас төрийн өмчт компани ашигт ажиллагааг бас давхар ярих хэрэгтэй. Тэдний ногдол ашгийг бид нэр хэрхэн наашлуулж авч энэ асуудлуудаа шийдэх вэ? Төсвийн бялууд томороход өөрөө орон зай багтааг ойлгож байна. Гэхдээ оюу толгой дээр байгаа 12 тэрбум долларын хувь нийлэгчдийн зээлийн 11% зээлийн хүү 3%-аар бууруулахад 1.4 их найд төгрөг буюу ахмадын тэтгэврийг 22%-аар нэмэх хэмжээний мөнгө яригдчих байгаа байхгүй. Өнөөдөр засгийн газар 6.6% хүүтэй гаднаас зээл авах боломжтой чадвартай мөртлөө бид нэр оюу толгой Rio Tinto компанид 2 оронтойгоор 11%-аар хүүтэлж байгаа нь асуудалтай байгаа юм л да. Энэ дээр өөрт гэрээгээр олгосон эрхийг хэрэгжүүлж одоо бид нэр энэ дээр зээлийн хүү хугацаанд нь бууруулах уу? За сайд нар асуултанд хамгийн ихний 3 минут хариулаад араас 1 минут хариулаад байгаа байхгүй. Тэгэхээр эхний хүн их сайн хариулах хэрэгтэй байдаг шүү. Тэгвэл амжихгүй их олон хүмүүс араасаа богинохон хариулах болчиход байна. За Дамдням сайд. За онтротой холбоотой асуудлыг ажлын хэсгийг нь одоо би ахлаад ажиллаж байна. Онтро одоо компани эзэмшиж байгаа одоо тусгай зөвшөөрлүүд дээр нийтдээ үйлдвэрлэлийн нөөц 812 сая тонн ба түүнд дагуулгадах зэс нь 4.7 сая тонн, алт нь 275 тонн, мөнгө нь 1334 тонн, молибден 46 мянган тонн байна.
одоогийн үнийн одоо жишгээр харьцуулж харах юм бол борлуулалтын орлого 54 тэрбум $. Одоо тогтоогдсон нөөц, үйлдвэрлэлийн нөөц бидэрт байна гэсэн үг. Онтрогийн эзэмшиж байгаа энэ талбайг оюу толгой төслийн одоо хүрээнд олборлолт хийвэл ашигтай. Оюу толгой төслийн хүрээнд олборлолт хийхгүй бол ашиггүй. Яагаад гэвэл ийм одоо орд бай газар байлаа гэхэд энэ одоо гол агуулгатай болно энэ газрынхаа гүнд байгаад байгаа. Манай аж үйлдвэр эрдэс соёлын яамны хувьд бол оюу толгой болон Онтро компани техник эдийн засгийн үндслийг одоо шинчилж хүлээж аваагүй байгаа. Тэгэхээр уулын ажлын төлөвлөлт бол хийгдэггүй гэсэн үг. Яг Онтро дээр оюу толгой компани Онтротой гэрээ хийсэн гэдэг одоо сураг байдаг 80-20 харьцаатай. Би бол энд зарчмын хатуу байр суурьтай байгаа. Бид бизнес хийж байгаа хүмүүс оролцогч талуудаа хүндэтгэж хамтарсан бизнес хийх ёстой. Монгол улсын оролцоо заавал байх ёстой. Тэрэн дээрээ тулуур бид нэр Монгол улсыг хүндэтгэхгүй байгаа хүмүүстэй бизнес хийх зайлшгүй шаардлага байхгүй. Тэгэхээр энд шинэ хөрөнгө оруулалтын гэрээ Онтрогийн хариуцж байгаа талбаанууд дээр хийх үү? Эсвэл яах вэ гэдгээ бид судлаад ярилцж байна. Улсын хурал дээр байгуулагдсан одоо сонсголын ажлын хэсгийг манай Батнайрамдал гишүүн ахалж байгаа. Батнайрамдал гишүүний одоо сонсголын ажлын хэсгээс гарсан дүгнэлт одоо тодорхой банкны хороогоор орж эсвэл одоо их хурлаар орж манай ажлын хэсэг чиглэл өгвөл бид тэр хүрээнд нь ажиллаад явна гэж байгаа. Чиглэл өгөхгүй гэвэл бид хөрөнгө оруулалтын гэрээний хувилбаруудыг боловсруулж ажиллана гэсэн юм бодолтой байна. Нин үгүй хэлэхэд бид нар хилцээр хийх зохион байгуулалтын ажлуудтай байгаа учраас нарийн тодорхой мэдээллүүдийг их хурал дээр бас нээлттэй ярих яг одоо боломжгүй байна. Ер нь бол би зарчмын сай байр суурь илчлээ. Жавхлан сайд тэгээд дараа нь бямцэг сайд хариулъя. За Батнайрамдал гишүүний асуултанд хариулъя. Төрөмжийн компаниудын ногдлол шиг болон бусад өгөөжүүдийг нэмэгдүүлэх нь бол номер 1 асуудал зөв. За гэхдээ энэ мань өөрөө хэд хэдэн ялгаатай суугаар өгөөж нь төсвүүдээр ордог гэдгийг та сайн мэдэх байх гэж бодож байна. Ногдлол шиг шууд баялагын сан руу ордог. Тэнцвэржүүлсэн тэнцэл рүү орохгүй. Хоригдлын сан руу шууд орно. Тэгэхээр тэтгэвэр нэмэх тийм их усүр бол болж чадахгүй гэсэн үг. Тийм. За нэгдүгээр, за хоёрдугаар тэр оюутлогоо доторх хувь нөлөөлөгчийн зээл тэр хүний асуудлуудыг бол одоо компани дээр боёо бямцах сайд хариулах үү те. Тэгээ за. За бямцэг сайд нэмж хариулъя. За энэ оюу толгойтой холбоотой асуудал олон жил монголчуудыг талцуулж, хуваагдуулж за асуудал нэлээл асуудалтай байж байгаа. Одоо ч гэсэн асуудалтай. Тэгээ ер нь одоо бас Монголын улсын засгийн газар их хурлаас нэг талдаа хамтарсан нэгдмэл байр суурьтай байж энэ компаниг бас одоо байранд нь тавих хэрэгтэй баха. Өнөөдөр ерөөсөө ингэ үйл ажиллагаа явуулж байгаа тузын 9 гишүүнтэй 9 гишүүнээс 3 нь Монголынх, 6 нь одоо ирээд энэ талаас байдаг. Тулс дээр ерөөсөө бүх асуудлаар олонхын саналаар хүч төрөө явждаг. Монгол улсын эрх ашиг, Монголын одоо тузын засгийн газрын байр суурийг сонсдоггүй. Үүнээсээ болоод үндсэндээ бол менежментийн баг нь хүртэл одоо үндсэндээ Монгол улсын засгийн газар тузыг сонсдоггүй. Ийм байдалтай үйл ажиллагаа болж байгаа. Тийм болохоор бас энэ оюутлогын төслийн хувьд засаглалын хувьд одоо шинжилгээ хийх, энэ одоо тузын 3 гишүүний одоо яаж хүчтэй болгох юм? Энэ засгийн газрын байр суурийг яаж ойлгодог болгох юм? Энэ талд бид анхаарах ёстой. За нэмж 1 минут өгье. Тэгээ энэ жил ч гэсэн бас нөгөө гэрээнд өөрчлөлт оруулах 7 жилд нэг удаа гэрээнд өөрчлөлт оруулах ёстой. Энэ хугацаанд болсон. Энэ хугацаанд багтааж гэрээнд өөрчлөлт оруулах тал дээр бас улсын их хурлаас байгуулсан төр хороо засгийн газраас байгуулсан ажлын хэсэг идэвхтэй хамтарч ажиллаж маш тодорхой үр дүн гаргах талаар анхаарахгүй бол одоо ингээд үндсэндээ жил дуусгах гэж байдаг. Гэтэл одоо агсан урагшилсан зүйл байхгүй байгаад байдаг. Энэ тал дээр бас нэг бүгдээрээ бас нэг байр суурьтай байж тодорхой үр дүн гаргах хэрэгтэй байгаамаа. Энэ тал дээр бас одоо хамтарч ажиллахыг их хурлын гишүүн одоо манай Батнайрамд гишүүн бол төр хорооны дарга хийж байгаа. Хяншлах төр хорооны дарга хийж байгаа. Энэ дээрс бидэнтэй бас хамтарч ажиллах байхаа. Хамтарч ажиллаж хурдан хугацаанд бодиттой үр дүн гаргая. Олон жил ужигэрсэн асуудалтай маргаанд цэг тавих одоо цаг нь болсон гэж хэлье.
За Батнарамд гишүүн нэмж тодруулъя. За хянан шалгах төр хорооны хүрээнд бол хоёр үндсэн л асуудал байгаа юм л да. Нэгэнтээ бид нар үндсэн хууль дээр стратегийн орд гэдэг концепт байгуул бид нар үндсэн хуулийг хэрэгжүүлэх хэрэгтэй маа. А дургүй өмчийг хэрэгжүүлэхгүй гэж юм байхгүй шүү дээ. Онтрогийн талбай стратегийн ач холбогдолтой ордын оюу толгой бүлэг ордын хил цагт албан ёсоор орсон л бол оюу толгой дээр тавьсан зарчим онтро дээр үйлчлэх ёстой маа. За энэ гэрээг бол Монгол Улсын засгийн газар одоо ард түмнийг төлөөлж гүйцэтгэх засгийн хувьд хийх ёстой. Энэ дээр бол хянан шалгах төр хорооноос чиглэл өгнө гэсэн хянан шалгах хуулийн бол гаргалгаа байхгүй шүү дамт нэмсайда. Та тэгэхээр биднийг хүлээхгүй шууд хилцээрт орох ёстой. Цаг хугацаа байхгүй. Бид нар 12 сарын 31-ээр зээлийн хүү өөрсдийн гэрээгээр олгосон эрхээ хэрэгжүүлэх тэр хугацаа одоо дуусгаад бид нар 105 хоног л үлдээд байна л да. Тийм учраас сангийн сайдаа би танаас асууад байна. 105 хоногийн дараа бидний энэ гэрээгээр олгосон эрх дуусах гээд байна. Энэ эрхээ Монгол улсын эрх ашигын төлөө хэрэг. За Батнарамд гишүүн үг хэллээ дээ тий. За улсын хурлын гишүүн Аюуш Ариун заяа.